За бүгдээрээ сайн байцгаана уу? Сайхан амарцгаасан уу? Би бас сайхан амарлаа. 6-9 сарын хооронд үндсэндээ нийгмийн идэг суларчдаг учраас тэглэж ерөн бараг төрийн ажилд ингээд тэржигтэй зогсдог өдөржин улирлын чанартай ажил амьдралын явдаг ийм артан учраас амардаг. Тэгээд нэвтрүүлгээ 6-9 сарын хооронд амраадаг. Нэвтрүүлэг маань одоо энэ 7 хоногоос эхлэхээр болоод ажилдаа ороод байж байна. Ингээд бүгдээрээ сайхан амарцгаасан уу? Эргээ уулзж байгаа баяртай байна. За амраад ороод ирсэн чинь асар олон юм болсон. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн тухай өнгөрсөн жилээс ахуулаад ерөнхийдөө зориудаар нэг намын дараагаар яриулаад ингээд олон арга хэмжээнүүд явсан. Үйл явдлууд өрнөсөн. Яг хэд хоногийн өмнө үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг бид нар чинь ингээд нэг ард нийтээрээ хэлэлцүүлээд яг нь 2019 онд үндсэн хуулиндаа хүрдэг шиг нийгмийнхээ энэ гэрээг нийгмийнхэн гишүүдийн дунд хэлэлцүүлээд ингээд өөрчлөх юм болов гэсэн чинь Монгол Ардын намынхан хүч төрж үндсэн хуулиараа үндсэн хуулийн цэцээрээ үндсэн хуулийн зүйл заалтыг шууд үгүй хийх ийм алхмууд хийсэн. За ингээд үндсэндээ 2019 онд 76 гишүүний одоо дөрвөөс нь бусд нь засгийн газрын гишүүнийг албыг давхар хашиж болохгүй байна гэдэг энэ зарчмын өөрчлөлт хийснийг ухарч энэ удаад ямарч хэдэн ч гишүүн давхар дэлгэмсч болон давхар дээл гэдэг нь одоо нэг улсын хурлын гишүүн засгийн газрын гишүүний ажлыг хавсарч хийх хэлээд байгаа. Ингэж хийж болно. Хэдэн ч гишүүн бас хийхгүй байж болно гэдэг юм онгорхоо байдалтай энийг тусгаалan энэ зохицуул заасан заалтыг ингээд аваад хайсан. Ингээд засгийн газрын бүрэлдэхүүнээ өөрчилсөн. Дээр нь ингээд баахан сайд нар нэмсэн. За яг энэ үйл явдал өөрөө яг юу хэлж байна вэ? Үнэхээр ингээд дараагийн ээлжнийхэн хоолнд орж байгаа идэж уухын донд туссан увайгүй ийм хүмүүс ээлжлээд энэ төр засгийг барих, төр засгийг удирдах нэрийдлэр хоолох одоо ээлж дараалан хооллож байна уу? Энэ яг ардталт нь юу болоод байгаа юм бэ гэдгийг би хувьдаа юу гэж бодож байгаа вэ гэдэг бодлоо хуваалцъя гэж. Тэгэд үндсэндээ бол ерөнхий сайдын чуулганд, их хурлын чуулганд шинэ сайд нарыг танилцуулах, сайд нарыг одоо улсын хурлын гишүүдийг сайдаар томилох болсон шалтгаанаа хэлсэн 2 өгүүлбэр дээр 3 өгүүлбэр дээрээс үндсэндээ яг энэ засгийн газрыг дахин нэмж эмхлэн байгуулж байгаа энэ үйл явц яг ямар зорилготой юм бэ гэх маш тодорхой харагдана. Ерөнхий сайдын яриа хэдүүлээ зөв хамтдаа их сонсъё. Стратегийн томоохон шин сэргэлтийн бодлого тусгагдсан стратегийн томоохон төслүүдийн хэрэгжилтийг эрчимжүүлэх, улсын их хурл засгийн газрын уялдаа холбоог сайжруулах үндслээр мэргэжлийн байнгын хорооны дарга нарыг тухайн салбарын яамд ажиллуулах нь зүйтэй гэсэн ерөнхий зарчмыг баримтлаа. За ингэж байгаа. Дахиад эхнээс нь ганц сонсч. Шин сэргэлтийн бодлого тусгагдсан стратегийн томоохон төслүүдийн хэрэгжилтийг эрчимжүүлэх, шин сэргэлтийн бодлого тусгагдсан стратегийн томоохон төслийн хэрэгжилтийг хурцгах, эрчимжүүлэх. Монгол оронд хэрэгтэй стратегийн чухал ач холбогдолтой төслүүд гацаад байсан байна. Удаад байсан байна. Тэрийг хурдлах, гацаанаас гаргах, эрчимжүүлэхийн тулд нэгдүгээрх нь. Хоёрдугаарт улсын их хурл засгийн газрын уялдаа холбоог сайжруулах үндслээр засгийн газар улсын хурлын уялдаа холбоог сайжруулах үндслээр гэж байна. Эндээс юу харж болохоор байна вэ гэхээр Монгол улсын их хурлд өнөөдөр 2 сонгуул дараалаад Монгол Ардын нам 65, энэ удаа 62 судал аваад одоо бүрэн эрхшээж байгаа. Яг энэ ерөнхий сайдын энэ үгнээс юу гэж харж болохоор байна гэхээр энэ нэг нам, уг нь нэг бодлоготой, нэг удирдлагатай, нэг зорилготой, нэг мөрийн хөтөлбөртэй нэг намын гас сонгогдсон их хурлын гишүүд байж яг энэ Монгол оронд хэрэгтэй стратегийн чухал ач холбогдолтой энэ төслүүдийг хэрэгжүүлэх гэхээр нэг нэгэндээ тээг болоод байсан байна. Намайг сайд болохгүй бол биднийг сайд болохгүй бол наад ажил чи явахгүй шүү гэдээсэн гэсэн үг цаана утга цаана харагдаж байгаа. Энэ төслүүдийг хурдан эрчимтэй явуулахын тулд дараах гишүүдийг сайд болгож байна гэж хэлж байна. Хоёрдугаар их хурл засгийн газрын уялдаа холбоо одоо хүртэл сонгуул болоод 2 жил болж байхад
нэг намын гишүүд, нэг намаас сонгогдсон их хурлын гишүүд уялдаж хамтарч ажиллаж чадахгүй байна гэж. Одоо тийм учраас уялдаж хамтарч ажиллаж чадахгүй байгаа учраас уялдаж хамтарч ажиллах нөхцөлийг нь бүрдүүлье. Тийм учраас та энэ хүмүүсийг сайд болгож гин, энэ хүмүүсийг араас нь нөхөд байнга орооны дарга болгож гин, энэ хүмүүсийг араас нь яамдын төрийн нарийн бичгийн дарга хүртэл томилгоо гэж. Бид нар эндээс юу олж харах вэ? Энэ засгийн газрыг байж тээ шин сэргэлтийн бодлого хэрэгжүүлэгч гэдэг юм уу? Янз янзын одоо хуучин нэгэд засгийн газрууд нэртэй шинжиллийн, шийдлийн яадаг гэдэг засгийн газар гэдэг ингээд засгийн газрууд нэртэй байсан. Тэгээ энэ удаад зөвхөн нэр өгөх юм бол яг цэвэр шантажны засгийн газар гэж хэлнэ. Өөрөөр хэлэх юм бол нэг намынхан өөрсдийнхөө мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэхийг эсрэг шантаж хийж агаад сайд болж байгаа. Энэ бол цэвэр шантажны засгийн газар. Энийг ерөөсөө өөрөө амар хэлж байгаа. Их хурл засгийн газрын харилцаа уялдаа холбоог сайжруулъя. Уялдаагүй байсан байна л гэсэн үг шүү дээ. Нэг намынх байж, нэг бодлоготой, нэг мөрийн хөтөлбөртэй байж. Дараа нь стратегийн чухал ач холбогдолтой төслүүдийг урагшлуулан эрчимжүүлэе гэж. Урагшлуулъя гэсэн чинь нэг намынх нь өөрсдөө гай болоод байсан байна. Тийм учраас бүгднгийнхэн төлөөллүүдийг Монгол Ардын намд байгаа фракцуудын төлөөллүүдийг нэр нөлөө бүхий этгээдүүдийн төлөөллүүдийг ерөнхийлөгч хурлын дарга одоо ерөнхий сайд өөрийнхөө за мөн одоо тэгэл нэг ярьдаг нэг фракцууд шүү дээ. Нэг фракцуудынхаа төлөөллүүдийг сайдын суудал, байнга орон даргын суудал, төрийн өмчит компаниуд за цаашлаад бүр арай л газрын дарга руу ч явах байх. Одоо төрийн нарийн бичгийн даргаыг сольж ийн гэдэг чинь газрын дарга руу бас орно л гэсэн үг. Үүний 60 тэрбумын схем гэдэг шиг энэ хүртлээр бүх тохироо явчих. Энийг өгөхгүй бол наад ажил чи явахгүй шүү гэж нэгнээ шантаажлдаг гэсэн үг. Яг Монгол Ардын нам болвол засаглаж чаддаггүй нам гэдгийг бид нэр зүгээр л одоо битгий мартаарай гэж байна. Өнгөрсөн ерөнхийлөгчийн сонгуулиар хэлжсэн ганц л үг. Аль сонгуулиар 2 дахин сонгуулиар дараалаад Ардын намыг ялуулчихж байгаа ард түмэнд нэг л юм хэлсэн. Бүх эрх мэдлийн тэгвэл өгөөд үзье. Ямар ч шалтгаан хэлэхгүйгээр бүх эрх мэдлийн. Тэгээд энэ нам яадаг нам юм бэ гэдгийг харъя гэсэн. Одоо бид нар харж байна. Яг л ийм л юм болж байгаа. Энэ бол зүгээр одоо бүр хин томилогдохоос үл хамааран бүр тэр энэ сайд боллоо, тэр энэ болчих үедээ энэ бүр юу ч биш байгаа байхгүй. Эний цаад утга бол ерөөсөө л энэ улсын чинь хамгийн ууган нам нь өөрөө бодлогоо хэрэгжүүлж чадах хэмжээний биш болчихсон. Өөрөө мөрийн хөтөлбөрөөр биелүүлэх хэмжээний биш болчихсон. Бүр ингэ барьцаанд орчихсон. Ийм болчих. Ийм л болцсон юм байна гэж. Энийг бол маш тодорхой харж байгаа. Тэгээд эндээс нэг зүйл дараагийн дүгнэлт зүйл юм бэ гэхээр одоо ингэ тэгвэл их хурл дах намын бүлэгд доторх хагарал хуваагдал бүгднгийнх нь эрх ашгийг хонь бүрэн чон цатгалан гэдэг шиг бүгднгийнх нь эрх ашгийг хангачиж байгаа юм болвол энэ нам одоо энэ төр нэг хүний гарт очиж байгаа. Хиний гарт очиж байгаа. Оюун эрдний гарт очиж байгаа. Бид нар нөө яриад байсан шүү дээ. Нэг хүний засаглал тогтлоо, нэг хүний дарангуул тогтлоо гэл ингээл янз янзын хүмүүсийн үзэмж харагдах байдлаар нэг яриад байсан чинь одоо жинхнээсээ нэг хүний засаглал жинхэнэ утгаараа ирлээ. Одоо бол оюун эрдний ерөнхий сайд юу хүснээ хий. Үнэхээр хүсчээвэл юг шүтлэх чадхаар болсон. Одоо ингээд парламент дотор өөрийг нь эсэргүүцдэг хүмүүсийг бүгднийг танхимдаа оруулаад бүр сайдын судал нэмж зохиож байгаад оруулаад тэгээ байнгын орооны дарга бүгднийг ингээд сайхан хуваарлаад ингээ нийтдээ бүр 30 60-ын нь барыг тал нь ингээ дарга бол ямар нэг юмны дарга сайд болоод ингээ бүгднийг бариад авцсан. Одоо ямар ч шийдвэрийг гаргуулж чадна. Ямар ч шийдвэрээс гаргуулахгүй байж чадна. Өөрөөр хэлбэл энэ ерөнхий сайд юу хүсэн тэр бүхэн болно, юу хүсэхгүй байх тэр бүхэн болохгүй. Одоо бол яг нэг хүний хяналтанд Монголын төр цэвэр утгаараа очсон. За энийг бол бид нар өмнөх сонгуулиудаар ярьж ирсэн. За үнэхээр ажил хийх гэж байгаа юм бол, үнэхээр ямар нэг юм шийдэх гэж байгаа юм бол гүйцэд эрх мэдлийн өгөөд нэг үзье гэж. За тэгээд энэ эрх мэдлээ авсан. Яг одооноос ингээд бүрэн гүйцэд авч ингэж ойлгож байна. Ямар ч одоо ажил хийсэн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт явах нь ямар нэгэн том төсөл хөдлөх нь тэр ажил явсан хинч одоо түн цаад болохооргүйгээр болсон. Сөрөг хүчин арчилсан намынхан байхгүй. Хөдөлмөрийн үндэсний нам угаасаа хамтдаа нэгэн зорилгын төлөө явж байгаа. Ингээд энэ нам бол энэ оюун эрдэнэ гэдэг залуу хүснээ хийж чадна, хүснээ хийхгүй байж бас чадна. Тэгэхээр одоо бидний гол анхаарах зүйл бол тэр энэ сайд болчлоо, тэр яас их олон удаа болд юм байж гэдэг юм. Ийм юмд энерги зарцуулах ямар шаардлага байхгүй. Тэр тэргүй энэ үндсэн хуулиа урс тасдж хагаад янз янзын арга хэрэгжилж хагаад усын хурлаасаа засгийн газараа томилчлоо. Засгийн газараа бүрдүүлчлээ. Одоо нэгэн тийм болсон ч болсон юмны хойноос бид нэр ярихгүй. Дараа нь тэргүй бид нэр дүн тавих ээлж ирнэ. 24 он тэр хүртэл энийг бити мартаараа. 24 онд бид нэр ингээд дүн тавих ээлжинд ирнэ. Тэр үед л энэ дүнгээ тавьцгаана. Тэр болтол бид нэр нэгэнд өнгөрсөн юм чинь одоо бид нар энэ их хүчээр юу хийх гэж байгаа юм бэ ерөнхий сайдаа гэдгийг л бөөнөрөө асуу.
За Монгол улсын ерөнхий сайд Лувсан Намсран оюун эрдэнэ. Гадаадад хээрийн галуу нисэн үйл хүрэх газараас эрдэм өөрөж ирсэн залуу гэсэ. Шин сэргэлтийн бодлого гэж төвшүүлсэн. Монгол уран зайлшгүй шаардлагатай шинээр сэргээж босгох шаардлагатай салбаруудыг өөрөө тодорхойлсон. Эднэрийг хийх юм уу? Одоо ингэж байгаа хгүй бид нар ингээд сайн мэдж байгаа бол ер нь ингээд Монгол улсад том үйл явдал Монгол улсын эдийн засагт асар өндөр ач холбогдолтой төслүүдийг хөтлөхийн өмнө яг ийм засгийн газрыг бүрдүүлэхэд бүх эрх ашигыг бусдынхаа одоо сөрөг хүчнийхээ эрх ашигыг хүртэл хангадаг ийм үйлдэлүүд бол гарч ирсэн. 2008 онд Санжин Баярын засгийн газар байгуулагдаад 2009 онд оюутлахын гэрээ байгуулагдаж оюутлахын төсөл урагшлснараа Монгол орны нийгэм эдийн засаг энэ төсвийн ачааг хэрхэн яаж үүсч ирснийг монголчууд бүгдээрээ мэдж байгаа. Тэр үед эдийн засгийн өсөлт бүр тэнгэрт тулж исэн. Бид нар өмнө үзүүлж байгаагүй эдийн засгийн өсөлтийг бидэрт үзүүлж исэн. Гэхдээ айлын хаалгарыг орсон үсгэн гэдэг нь тусдаа асуудал. Дараа нь 2014 оны засгийн газар байна. Сайхан бэлгийн засгийн газар. Монгол ардчсан нам ялцсан байсан. Тэгсэн ирнэ ардын намтайгаа, хувьсгалт намтайгаа энэ төр ингээд хамтраад ингээд засгийн газар байгуулсан. Үүнийхээ дараа Дубайн гэрээ байгуулсан. Дараа нь бас л дандаа хөрөнгө оруулалтын гэрэл даалд уурхайг ашиглалтанд оруулах, хурдын явуулгал ийм л гэрээнүүд хийсэн. Тэгээ дараа нь Эрдэнэтийн 49%-ийг Монголд авчрах нөхцөл бололцоо үүд хаалгыг нь засгийн газар ямар ч улс төргүүгээр шийдэж чадчихсан. Дараа нь яг нэг сонгуул болоод өнгөрсний дараа түүний шүүмжлэх, түүнийг янз янзаар улс төржүүлэх юм олон асуудлууд явсан. Яг үндэ яг тэр тухай ярих юм бол асар олон зүйл байгаа. Зүгээр товчхондоо хэлэхэд Монгол улс Эрдэнэтийн 49%-ийг Орос зарна гэж хагаад улс засгийн газар өөрөө авах мөнгөгүй, өөрөө авах чадлагүй, өөрөө авахыг шийдэх чадваргүй ийм парламент байсан. Тэм учраас энийг авчрах нөхцөл бололцоог нь хувийн хвшлүүдэд олгосон. Тэгж чадах, олон улсаас мөнгө босгож чадах ийм группэд л боломжийг нь олгосон. Нөгөөдөл нь дэлхийн олон улсаас хуулийн хүрээнд дэлхийн бүр олон том хуулийн фирмүүдтэй хамтарч агаад хуулийн хүрээнд энэ 8-ыг хийсэн. Дараагийн засгийн газрууд нь ялангуяа Монгол ардын намынхан одоо энэ ерөнхий сайд байгаа оюун эрдэнэ хэрэг эрхлэх газрын дараа багтаа очоод Оросд байсан юмыг авид Монголд оруулаад ирсэн айлын одоо хөдөлмөрийг үнгүүдүүлж тэр хөрөнгийг нь хураасан. Ийм үйл явдал болсон. Эрдэнэтэд очоод хураасан. Яг ийм үйл явдал болсон. Яг түүнтэй адилхан одоо энэ парламентыг эмхлэн сөрөг хүчнээ эрх ашигыг хангана. Сөрөг хүчнээ ерөөхдөө ямар ч улс төрийн одоо үйлдэл хийх боломжгүй болгох. Дээр нь одоо нам доторх энэ эсэргүүцлүүдэд бүгдийн дарна гэдэг нь үүнийгээ ашиглаж яг юу хийх гэж байгаа вэ гэдэг нь л одоо биднэрт их сонирн баг. Юу хийх гэж байгаа. Яг ийм их хүчээр бүр асар их хүч байхгүй. Энэ өмнө хизээч ямар ч ерөнхий сайдын үед байгаагүй их хүч. Нэг нам. Тэр нэг намын доторх буруу зүрх олон санаа бодолтой хүмүүсийг бүгднгийн нэг дор нэгтгэхдээ эрх ашгуудыг хангах байдлаар, цатгах байдлаар ингэж нэгтгсэн энэ хүч бол ерөөсөө түүхэндээ анх удаа оюун эрдэнэ л ирж байгаа юм боломж. Асар их хүн цагийн үе туулж байгаа үнэн. Гэхдээ асар их хүчийг бас анх удаа Монгол төрд оюун эрдэнэ л гартаа атгаж байна. Яг тоорын алхыг атгсан цахилгаан захиулж байгаатай яг адилхан. Ийм их хүчийг атгасан. За энэ хүчээрээ яг юу хийх гэж байгаа юм бэ гэдэг л одоо бидний одоо сонирхолтой зүйл. Яг одоогийн хөшөө өнгөрсөн шиг хувийн хвшлүүдийг хөрөнгөтэй болгоныг буруу хөрөнгөцсөн гэдэг хөрөнгийг нь төр давдаг, төрийн өмчийг улам нэмэгдүүлдэг ийм ажлуудаа үргэлжлүүлээд хийгээ явах юм уу? Эсвэл үндсэн хуулийнхаа өөрчлөлтийг одоо тэр нийгмийнхаа гишүүн бүрээс асууж боловсронгуй энэ цогц байдлаар нь хийж урагшлан явуулах юм уу? Эсвэл үгүй юм уу? Яг ямар төслүүдийг яг урагшлуулъя гэж байгаа. Стратегийн чухал ач холбогдолтой төслүүдийг урагшлуулъя гэж. За мэдээж хэрэг бид нэр эрчим хүчний хараат байдлыг бид нэр байгаа. Энэ хараат байдлаасаа гарах шаардлагатай. Энд бол тодорхой усан цахилгаан станцуудын ажил байж байгаа. Эгийн гол бид нэр Оросууд татгалцсан учраас бид нэр бас ингээд ярилцээрийн төвшин дахиад судалгаа хийлгээд ингээд явж байгаа. Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц байна. Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц шийдвэрлэхийн тулд сая бас засаг дарга томилж байна. Энэ нь бол зөвхөн эрчим хүчний хараат байдлаас л гарыг гэж. Одоо биднэрт зайлшгүй шаардлагатай зүйлс болвол бид нар гаднаас доллар олж ирэх хэрэгтэй байна. Зүгээр энгийнээр хэлгээд. Мөнгө олох хэрэгтэй байна. Зарж чадах юмаа зарах хэрэгтэй байна. Зарах юмудаа гаргаж ирээд бэлэн болгоод зарах хэрэгтэй. Үүний тулд бид нэр хөрөнгө оруулалт хэрэгтэй. Хаана ямар төслүүдэд хөтлөх гэж байгаа вэ гэдгийг тодорхой зарлах хэрэгтэй. Одоо оюун эрдэнэ сайд бол тоорын алах барьсан, шидэд охиур барьсан. Хүсгэл юм бол юу ч хийж чадна. Энэ хүн яг энэ хүчээр юу хийх гэж байгаа вэ гэдгийг засгийн газрын хэрэглэх газраар томилогдсон тэр амар өсгөлэн болон оюун эрдэнэ ерхий сайдаас бид нар бүгдээрээ нэхэж шаардаж асуух хэрэгтэй. Энэ их хүчээр юу хийх гэж байгаа вэ? За
тэртээ тэргүй ингээд улс төрийн гацааг та нар өөрсдөө тэг тавьдаг байсан. Тэрийг аргалаад одоо бүгдээрээ нэгдсэн цул энэ хүч болцоо. Энийг өөрөө юу гэж байгаа юм бэ гэдгийг бид нэр хамгийн түрүүнд асуух хэрэгтэй. За ийм үйл явдал боллоо. Үндсэндээ энэ засгийн газрын зорилго бол цаг хугацаа энэ оюун эрдэнэ засгийн газрынхаа ерхий сайд байх цаг хугацаагаа сунгаж байгаа мó эсвэл бол улс төрөө зогсоож байгаад том ажил хийх гэж байгаа мó гэдэг ийм л үйл явдал болж байна. Миний харж байгаагаар бол ийм л зүйл болж байна. Тэгээ үндсэндээ энэ ардын нам бол 2 удаа ялахдаа хоёулын дээр нь дотоод таагарал нь ил байгаа. Тэгээ дээр нь манай их хурлын гишүүд ялангуяа ардын намаа сонгогдсон ийм үнэлэхүй олон хулцсан энэ их хурлын гишүүд яг үндсэндээ их орныхоо өнөө маргаа шиг ерөөсө боддоггүй гэдгийг ерөнхий сайдын өнөөдөр засгийн газараа бүрдүүлж байгаа бүрдүүлэхдээ хэлсэн үгнээс нь тодорхой харагдаж байгаа. Төслүүдээ явуулахын тулд хүмүүсийг сайд болгож байна л гэж шүү дээ. Тэгээ Жорж Сүрэн, Хөрлбаатар нөгөө л нэг хэд нөгөө л нэг Саран гэрэлтэй. Эднийг яагаад болгож ийн гэхээр эдгээр нь засгийн газартайгаа уялдаа холбоотой ажиллахыг хүсэхгүй байсан байна. Сайд болохгүй бол мөн Монгол орн зайлшгүй шаардлагатай стратегийн чухал ач холбогдолтой төслүүдийг явуулъя гэхээр эдгээр сайд болоодсон. Тэгээ сайд болгож иж тэргээ явуулж байгаа. Өөрөөр хэлбэл сайдын судлаар төлбөртүүлж энэ ажлуудаа явуулж байна л гэж болгож байна. Энэ шантаж засгийн газар. За нэг юм болж байгаа. Тэгээд энэ дунд яасан чинь их гоё юм босоо. Би зөвхөн нэг хүнээр жишээ авах гэсэн. Монгол улсын би бүгд их дуртай одоо манайхан сайн мэдвэл. Миний бол бодож байгаагаар мэдхээр Монгол улсын үндэсний бүхий ноён оргил Батэрдэн авраг. Батэрдэн аврагын нэг яриаг зүгээр хамтдаа зүгээр сонсъё заяа. Энэ давхар дээлтэй болох тухай үндсэн хуулийн цэцгийн шийдвэр тэр нэг үндсэн хуулийн тэр давхар дээлтэй хэсэг заалт нь үндсэн хуулиа өөрө зөрчсөн байна гэж үздэг шийдвэрийг их хурл хэлцэж явах үед Батэрдэн гişүү юм ярьжсэн. Дахиад бүгдээрээ одоо давхар албан тушаал хаших гээд ингээд одоо чичирцгээгээд байгаа юм аа. Гэтэл энэний цаатал чинь өнөөдөр чичирцгээгээд байгаа юм аа гэж. Орны нөхцөл байдал чинь ямар байна? Энэ улсын хурлын гишүүд тэр засгийн газрын гүйцэтгэх эрх мэдлийн ажилд оролцоод байдаг тийм хязгаарлыг гээд ингээд нэг шийд чинь нэг бүрэн эрхийн хугацаанд ажиллаад ядаж үзэхгүйгээр одоо ингээд энэ байр суурьнаас авахрч идэх ч одоо ямар учиртай. Энэ үг нь зөв байр суурилж байгаа байхгүй. Бид нэр 19 онд өөрчилчөөд тэгээд дахиад 3 жилийн дараа өөрчлөнө. Өөрөөр хэлбэл нэг парламентын бүр эрхийн хугацаа буюу 4 жилч болохгүйгээр нөгөө нэг амар бөө юм бол зунжангаа хилцэж Эрдэнэтэн докторуудынхаа тархийг гашлах хүсийн цайлган байж шийдсэн энэ шийдлээ ингээл өсгөлчих юм уу? Ийм байж болох юм уу? Батэрдэн гişүү хэлж байгаа. Батэрдэн авраг маань. Энэ амар зөв байр суурь. Монгол улсын засгийн газрын гишүүн бий. Тэгсэн чи хэд хоногийн дараа номхон зогссон. Улсынхаа эрх ашгийг эрхэмлэн төртөс түүх соёлынхаа уламжлалыг хүндэтгэж Монгол улсын үндсэн хуулийг дайдлансгаж авилгал ашиг сонирхлын төслөө сангидаг байж төрийн хууль биелүүлэх ажлыг төр ард түмэн Монгол улсын ерөнхий сайдын өмнө биечлэн хариуцж засгийн газрын гишүүний үргээ чин шударгаар биелүүлэхээ тангаргалъя. Яа, чин шударгаар биелүүлэхээ. Би яг ийм юмнаас айдаг байхгүй. Их шударга үгийг, шударгын тухай яриаг, зарчмын тухай амлалтуудыг тийм ийм хүчтэй өгдөг хүмүүсээс би айдаг байхгүй. Би тангаргалъя. Би амлаж гин ямар нэг юм яг тийм. Би ингээд юм болгон дээр амлалтыг өгдөг хүмүүс үү. Би амлаж гин хизээч тэхгүй байх хизээч гэж хэлдэг хүмүүс үүдэг тийм. Батэрдэн аврагын тэр чин шударга гэдэг үг бол яг энэ өмнөх өгүүлбэрээс бол зүгээр өмнөх 2 хоногийн өмнө ярьсан яриа нь л яг энэ өргөлтөд хэлж байгаа энэ үг хоёр нь зүгээр. За хэрвээ үг хоорондоо мөргөлдөд аянга цагтдаг бол энэ бүр томоос том аянга буухаар л ийм үг хэлж байгаа байхгүй. Зарчим гэж хаана. Тэгж яриад эсэргүүцээд ангуутан Батэрднийг өөрийн сайд болгоцсон. За одоо дуугаа. Энэ бол ингээд шийдэхгүй болохгүй юм аа. Ийм л юм болж байгаа. Тэгсэн чинь манай нөгөө нэг их хурлд судалтай арчилсан намынхан яасан бэ гэсэн чинь арчилсан нам ч одоо бүлэггүй болцсон. Уг нь бүлгийн дараагаар нь их хурлын дараагаар алхаа зохиод бүлгийн дараагаар нь цогтөрлийг томлоод тэгсэн цогтөрл нь тэг юун ч яаруу юм заавал тэр чуулганы хуралдаан тэр асар олон засгийн газрын бүтцээр бүрэлдэхүүн ярьж байгаа энэ үед өөрийнх нь нам ямар муугар яригдчихэж байгаа үедээ энэ үед заавал нэг хүнтэй очиж өрөө булаацалж идэг. Төрийн байгуулалтын хатсгүйрхэд алдсан юм байна. гамт шүү сууллаасуу шуулмт юурд Хуучин байсан арчилсан намын бүлгийн дарга улсын хурлын гишүүн Ганбатын өрөөг одоо үндсэндээ суулж өгөх ёстой л доо. Ганбатын өрөөлөх ордны бүлгийн дарга хоёр одоо намын бүлгийн дарга нар ч өөр өөр өрөөнд суудаг байхгүй. Улсын хурлын гишүүд бол ингээд жижиг өрөөнд суудаг ингээд
шинэ хуучин шалтгаалаад хуучнууд нь арай нэг жоохон том дүүрөө туслах муслахын хэсэгтээ өөрөө шинүүд нь бол ингээд зүгээр нэг юм жижиг юм хувц солих юм өрөө шиг ингээд өрөөнүүд ингээд суудаг байхгүй. Бүлгийн даргууд болохоор яадаг вэхээр тусдаа уулзалтын өрөөтэй 2 тасалгаатай ийм одоо туслахтайгаа нийлээ 3 тасалгаатай ийм өрөө том өрөөнд суудаг байхгүй. Бүлгийн дарга учраас нэг уулзлууд асар их хий. Тийм учраас өрөөг нь тэгж томоор зохион байгуулж өгдөг. Тэгээ бүлгийн дарга байхыг болиулаад дараагийн шинэ бүлгийн дарга нь өрөөгөө авъя гэсэн чи Гамбат гişүү ууралчих. Унш та. За дээдл нь юу гэж байна? Монгол улсын хурд, тэгээ Гамбат улсын хурдын гишүүг гэж байна уу? Тэгж бичээстэй байна уу те? За улсын тэгж бичээстэй байна уу те? Хаяган дээр нь үүднийх нь хаяган дээр бүлгийн дарга гэж бичээгүй байгаа үстэй. Их хурлын гишүүний өрөө гэж байгаа үстэй гэж. Яг нөгөө нэг эрдэнэ тэг адилхан юм биш байгаа байхгүй. Нэг нь арчсан нам дэгдэг үстэй. Аль нь ч дарга бишээ гэрчлэгэн дээр миний л нэр байгаа үстэй. Тэрнээс нь ямар ч шийдвэр мэдэр та нарын тэр гишүүд мишүүдээ олон хоороо хуралдаад хинийгээ сонгох чи үйл хамааран яг одоо арчсан нам гэдэг төрийн бас байгууллагын улсын бүртгэлийн гэрчлэгэн дээр дарга гэдэг нь Содном Зундун Эрдэнэ гэдэг хүн бичээтэй байгаа учраас би дарга гэж байгаатай яг ямар ч ялгаагүй юм зүйл хэлж байгаа. Аль ч бүлгийн даргын үүдэнд тэр бүлгийн дарга гэж байдгүй. Их хурлын гишүүн гэдэг л албан тушаал. Их хурлын гишүүн. Бүлгийн дарга гэдэг чинь бол тухайн намын асуудал болохоос их хурлын албан тушаал биш байхгүй. хурлын гишүүний одоо албан ажил өөрөө бол халдашгүй байх хэвээр. Надад одоо улсын хурлын гишүүн бодоод тангараа өргөд орж ирэхэд бол надад улсын хурлын гишүүний хувьд л хуваарлж өгсөн ийм өрөө юм аа. Тэгээ одоо энэ улаарс бүлгийн даргын өрөө. Худлаа яриад байгаа байхгүй. Бүлгийн даргын өрөө. Улаарс нөхдүүд ерөөсөө нэг хүн алж хүрээ талхаас буцахгүй болсон байна. Тэгэл ингээл өрөө болооцолтой. Би бүр ингээд энэ арчилсан намын яг энэ одоо энэ сонгогдсон байгаа энэ нэг хитгэн хүн. Сая ингээд жишээлбэл засгийн газарт хамтрах тухай яриа хэлцээр болоод энэ дээр яаж хоорондоо хагарч бутраал те. Эрдэнэ дарга яагаад тэр хэдэн хүмүүсийг одон туяа хин туваан өшөө хин блэ цогт хэрэглэл хиний жилээ ингээд намаасаа дахин хөөгөөл 8 жил одоо энэ намын нэр дээрээс үйл ажиллагаа явуулах нь хоригж мориглол ингээд юм дахин хөөсөн шийдвэр гаргаад байна. Тэгэхээр би бол хардтаа тэгж бодож байгаа. Эрдэнэ дарга өөрөө засгийн газрын бүрэлдэхүүнд орж сайдын судал горилсон баг. За энэ дээр нь санал нэгдэг учраас нэгдэг хүмүүсээ л ингэж байгаа. Би бол тэгж тааж байгаа. Зүгээр энэ бол таамаг шүү. Ямар нэг байдлаар энэ засгийн газарт бүрэлдэхүүнд нь орж ажиллах сонирхолтой нэг хэсэг байсан, орж ажиллах сонирхолгүй нэг хэсэг байсан. Юм болгон дээр ингээд салаад сүулдэ өрөөн дээрээ хүртэл муудалцаал ингээд байж байгаа. Би энийг яагаад жишээ татаад нэхэр нөгөө нам нь бүхэл бүтэн их хурлыг засгийн газрыг нэгтгэж ажиллаж байна. Яг үндсэн хуулийн одоо өөрчлөлтийг хууль бус зарчмын бус аргаар уурж тастаад үнэндээ бараг дээрэмдээд ингээд хийж байгаа ч гэсэн энэ үйлдэлүүдийг хийж байгаа. Эднэр яасан гэсэн чинь өрөөгөө болоозалтаа зогсож. Яг энэ ардын намын ялалт 2 удаагийн ялалтаас би хувьдаа сонгуулийн удаар юу гэж ярьж ирсэн бэ гэхээр арчилсан нам бүр навс ялагдаад дуусаад тэгээд энэ ардын намын байгаа байдлыг артемоо хараад ингээ арчилсан нам босоод ирээсэй гэсэн чи эднэр ингээ босохгүй нэ. Гэтэ болоогүй сонгуул болох болоогүй байна. Арчилсан нам бол зүгээр нь 2-3 ухаан нэг юм лидер нэртэй ингээд бүр лойдруудын те энэ лидер нэртэй намаа хотгож байгаа хувийн эрх ашгаа үргэлж дээгүрт нэгдүгüрт эренбэлжээдэг юм нийтийн албанд одоо энэ сайн дурын одоо төрөм ажил хийдэг төрөм бас байгууллагын гишүүд байжж бүр юм хувийн ашиг сонирхлоо нэгт тавьсан юм хэд 3 ухаан нөхдүүдийн тамга тэмбэглэлийн хэрүүл өрөөний хэрүүлээс болоод ингээд унчаад байгаа болохоос биш арчилсан намын гишүүд дэмжигчид арчлалыг дэмждэг, арчлалыг ойлгодог, хүний эрх хэрэгчлийг дээдэлдэг ийм хүмүүстэй болвол яг энэ арчилсан намын маргаан бол ерөөсөө хамаагүй. Тэгэхээр энэ цаг хугацаа болоогүй байгаа. Сонгуул боллоо эднэр бас учраа олох бол тугай гэж олоосоо гэж найдаж байгаа. Тэгэхгүй бол энэ ямар ч сөрөг хүчингүй болцсон. Ямар ч сөрөг хүчингүй байна гэдэг нь сөрөг хүч байхгүй байна гэдэг бол тэр юу ч тэр хүчтэй салхи инерцээрээ юу ч аваад юу ч хийчих магадгүй юм эрсдэл дундуур бид нэр гүйж байгаа. Тэгээ ямар одоо эрсдэл үзүүлэх вэ гэдгийг өмнөх ярианаас та бүхэн бас бодоод тунгаагаарай. Энэ засгийн газрын ерхий сайд юу хийх вэ гэдгийг л их сонирн байгаа. Тэгээ ингээд өрөөгөө болоолчих. Би зөв энийг л хэлэх гэсэн. Зүгээр та нар энэ арчилсан нам зөв өрөө болооцолдог, нэг тамаагүй болооцолдог. Ямар ч юм бодлогын шийдэл юм юу ч ярьдгүй, их хурал дээр бүр амигүй болцсон. Ийм л болцсон. Нэг зүйл их сонирхол татсан. Ховд аймгийн засаг даргаар
Болдормаа гэдэг эмэгтэй ерөнхий сайдын зөвлөх. Энэ дээр бид нэр ингээд хоёрч байр суурь дээр хуваагдчих. Нэг нь юу гэхээр ерөнхий сайд ингээд зүгээр хүссэн дурын өөрийн хүнээ зүгээр ингээд тухайн аймгийн иргэдийн төлөөллийн байгууллагуудын шийдвэр төлөөллийн байгууллагын эрхийг үл хүндэтгээд шууд дээрээс тушаал өгөөд томилдог байж болохгүй. Тэгж томиллоо гэдэг нэг зүйл яригч байгаа. А нөгөө талаараа юу яригч юм хэрэг анхны эмэгтэй засаг дарга. За тэгээд дээр нь боловсралтай. Тэгээд энэ шинэ үеийн 90 оны ийм залуу эмэгтэй засаг даргатай болж байгаа нь бас агууштай. Энд бол шин салхи орж иж байна гэж ингэж хоёр байдлаар хүлээж авч байгаа. Би бол томилогдчоод сонгогдчоод хэлж байгаа үгнээс нь зүгээр ганц л өгүүлбэр надад зүгээр туссан. Бусдаар бол мөрөө хөтөлбөр би ийм хийх бодолтой байна гэд ярьж илээ л. Нутгийнхаа бахархал түүхийн буйхайг та бид энэ цаг үед залгамжиж байна. Өнөөдрийн та бүхний сонголт бол шин сэргэлт, шин ховдын эхлэл гэж ойлгож болно. Шин сэргэлт, шин ховдын эхлэл гэж ойлгож болно гэж. Энэ бол насны залуугаараа эсвэл бол сонгогдсондоо сэтгэл хөөрсөндөө хит их баярлсандаа үг нь амд нь багтахгүй болохоор урссан үг биш. Энийг нэлээд бодож хэлж байгаа үг болов уу гэж би бодож байгаа. Ягаад тэгэхээр одоо ерөнхий сайдаас оюун эрдэнэс өөр хүчтэй нэгсрэгч хүн алга. Яг одоо оюун эрдэнэ бол Монголын төр болсон. Оюун эрдэнийн өөрийн санал болгож нэр дэвшүүлж явуулсан өөрийнх нь зөвлөхөр ажиллаж исэн хүн. Ховд аймагт Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан стадыг нутгийн ардынх нь эсэргүүцдэг. Нутгийн ардынх нь иргэдийн төлөөлөгчийн хурлын зарим гишүүд, зарим засаг дарга нартайгаа хамтарч эсэргүүцдэг энэ төсөлийг явуулах үүргийг өгөөд явуулж байгаа гэсэн үг. Шинэ ховд, шин сэргэлтийн сонголт байлаа гэж хэлж байгаа. Өөрөөр хэлбэл энийг явуулна гэдэгтээ бүрэн дүүрэн итгэцэн энийг явуулах гэж л энд ирсэн гэдгээ хэлчихэж байгаа. Надад бол яг ингээ хэлсэн, нэгэнд хэлсэн гэдэг бол энийг хийх ёстой. Хийх хүч эрх мэдэл нь ерөнхий сайдд нь байгаа. Ерөнхий сайд нь бүх талаараа дэмжин, ховдоо сонгогдсон гишүүд нь дэмжин. За сая иргэдийн хурлаа эндээс нөгөө нэг сонгогдсон гишүүд нь очиж жагаад эндээс бас нөгөө баг хурлынх нь гишүүд очиж жагаад нэлээ ингэж уулзалтууд янз янзын юмуд болж иж томилуулж явах шиг байна лээ. Тэгээ энэ процесс нь бол яг хууль зөрчсөн эсхийг шууд нотолж хэлж чадахгүй. Ягаад тэгэхээр эцсийн дүндээ хин хинтэйгээ очиж уулзсан бай. Эцсийн дүндээ иргэдийн хурл нь иргэдийн төлөөлөгчтэй хуралдаж байгаа л аймгийн засаг дарга сонгож байгаа. Тэгээ аймгийн засаг дарга сонгоод томилсон. Тэгтээ тэргүй тэр иргэдийн хурлын төлөөлөгч гишүүн л санал өгч томилж байгаа. Тэр томилох хүртэл юу болсон эсэх гэдэг нь дараагийн асуудал. Тэд нэр тэгтээ тэргүй хичнээн яаж шахсан тэхгүй байх эрх нь хэрвээ одоо иргэдийн хурлын төлөөллийнх нь эрх гэж ярьж байгаа бол тэр эрхээ эдлэх боломж нь байсан. Нэгэнд тгээгүй шууд өөрсдөө ярилцаад юу ч ярьдаг бай. Ингээд томилсон. Томилогдсон хүн гарч ирээд ийм зүйл амлаж байна. Энэ л монголчуудын хувьд чухал. Тэрнээс одоо бид нэр ингээд жишээлбэл Болормаагийн нөхөр хөөгдгүү гэлээ гэдэг ингээд яасан ч их ярьдгийн те. Тэр ямар хамаатай юм бэ? Монголд шиг ямар бид нар Монголын тухай ярьж байгаа болохоос нэг эмэгтэй тэнд очиод засаг дарга болох тухай бол эн чинь 30 дугаар асуудал шүү дээ. Монголд юу н хэрэгтэй, ингэснээрээ юу явах юм бэ гэдэг нь бидний асуудал байхгүй. Тэнгүүт манай шир болохоор тэрийг амлчихж байгаа. Яагаад юм ихтэй хэлж юм хэр ерөнхий сайд нь өөрөө ийм хүчтэй болсон. Тэгэхээр бид нэр одоо бас нэг эрчим хүч үйлдвэрлэдэг нэг томоохон төслөө ямар ч үсэн явуулах юм байна гэж ойлгож байгаа. Тэгээ ер нь бас нэг зүйлийг би бас энд нэг дахиад хэлчихье. Ер нь монголчуудаа хүний мөнгөтэй байхад, хүний хөрөнгөтэй байхад дургуутдаг хизээ болох вэ? Ах эгч нар өнгөрч, аав ээж нар өнгөрчтэй. Та боли. Бид нэр ингэ тэргүй хоёр идэхгүй хоосон хонохгүй гэдэг ийм философоор өссөн усуд. Хоёр иддэг хүн дургу, хоосон хонохгүй. Сайн байна. Би нэг мейкапны өрөөнд байгаа байхгүй. Влог юм чи хаана л хаана хийж болно шүү дээ. Тэр хүмүүс олж гараад. За уучлаарай. За тэгээд бид нэр ингээд бусдын хөрөнгийг тоолж бухимдцгаахаа болио. Энэ нэгдүгээр асуудал биш ээ. Энийг гэхдээ би энэ Болормоо гэдэг эмэгтэйг Улаанбаал ярилцлагатаа өрссөн байгаа. Зүгээр хизээ орж ирэх үү, орох вэ гэдгээ хэлээгүй. Ямар ч байсан Улаанбаал ярилцлага чинь орё гэсэн. Тэгээ би яг энэ эмэгтэйтэй ярилцлага хийхийг маш их хүсэж байгаа. Яг энэ эмэгтэй юу боддог, ямар хуу юм бэ? Хүн ер нь ингээд нэг 5 үгнээсээ танигдна гэж монголчууд хэлдэг дээ. Ярилцлага хийгээд хоёр асуулт асуугаад түүнд хэрхэн хариулж байгаа, асуултыг хэрхэн хүлээж авч байгаагаас
манай нэвтрүүлгээр орсон зочдыг ер нь манай үзэгчид бол ерөнхийд нэг ханыг олоод авдаг да. Тэгээ би энэ Ховд аймгийн засаг дарга Болормаг нэвтрүүлэгтээ урьсан байгаа. Зүгээр бид нар ингээд энэ хүний хөрөнгө авилгын, аавынх нь авилгын, эсвэл өөрийнх нь ерөнхий сайдын зөвлөх болсноороо олж идсэн, ууж идсэн ийм л хөрөнгө байгаа сай гэж дотроо бодсон буюу дандаа юм ялагдагчийн, дандаа юм алдсан юм лүүзрүүдийн хандлагаас одоо байрнаас юмд хандаад байгаа гал илэрхийлээд байгаа байхгүй. Гэтэл энийг нотлцсон юу ч байхгүй шүү дээ. Өөрөө ямар бизнес хийдэг вэ гэж нэг сэтгүүлч асуугаагүй байгаа. Би асуу. Яг би бүтэн асуу. Ер нь бол бид нар юу ч мэдэхгүй гэж зүгээр тэгж таах хэрэггүй шүү л гэж байгаа шүү. Тэгээ бас янз янзын өмөрчийн байлгаж байна гэдэг юм. Ямар ч гэсэн надад сонирхолтой байгаа. 90 оны засаг дарга ардын намын нэг авууштай ганц чанар байгаа. Залуучуудаа итгэдэг. Бусдаар бол ерөөсөө ямар вэ гэдгийг өмнөх яриан дээр ярьсан байгаа учраас энэ удаа орхилоо шүү. За тэгээд үг олдож өхөр холдлоо. Дахиад 35 40 минут болчихлоо. Ингээд нэвтрүүлгүүд маань үргэлжлэнэ. Тэгээ эх 7 хоногт бас нэг нэвтрүүлгээр оролцуулъя гэсэн бодсон зочид бол бас хэд байна. Би жишээлбэл одоо жил болгоны одоо шинэ сизнийхаа эхний дугаар болгоныг би боловсролын сайдаар жишээлбэл эхлүүлдэг байвал надад их сайхан байгаа юм л да. Жишээлбэл одоо юу гэдэг яг тэр хичээлийн жил гэдэг. Хичээлийн шинэ жил гэдэг бол хичээлийн жил эхэлнэ гэдэг бол бидний хувьд яг шинэ дахиад тэр жилийн одоо үйл амьдралын яг эхлэл цэг гэх юм уу, ажил амьдралын эхлэл цэг байдаг учраас энэ дээр асар олон зүйлүүд ингээд шинжлэгдсэн, эсвэл шийдэгдэхгүй байгаа шийдэгдсэн асуудлуудын талаар ярих, асуух, ярилцах сэдвүүд маш олон байдаг. Тэгээд энэ 7 хоногт би инх хамгаалалтын сайттай ярилцахаар тохирсон байсан боловч инх хамгаалалтын сайдын манай нэг чуулганы хуралдаан шөнө болтол яваад бичлэгтээ орж амжаагүй. Тэгээ эх 7 хоног бол зочид бол миний бодсон зочид бол их олон байна. Тэгээ эх 7 хоногт ямар ч байсан Улаанбаал ярьслах маань үргэлжлээд явна. Улаанбаал тойвон маань үргэлжлээд явна. Ингээд энэ айн маань ч гэсэн ингээд үргэлжлэл явна. Тэгээд ингээд энэ хүмүүсийн яриг сонсоод үнэхээр зүгээр ингээд тийм үү гэдэг өнгөрөхөөсөө илүүтэй үргэлж дандаа гэж би сонсдог. Юу гэж энэ юу гэсэн үг үү гэж үргэлж бодож сонсдог. Тэгээ миний бодож байгаагаар бол ерөнхий сайд юу юм байна? Батэрдэн аваргын байр сууриас би ийм ойлголоо. Болормагийн хийснээс ийм ойлголоо. Арчсан намын байгаа байдал, Гамбатугаан байгаа байдлаас нэг ийм ойлголоо гэж тэ энийгээ хуваалцлаа. Тэгээ санаа оноо байвал доор бичээрэй. Тэгээ дээр нь хэдийгээр 100 мянга хүрсэн ч гэсэн silver button авсан хүний шуурал хязгааргүй. Бүгдээрээ golden button авахын төлөө та бүхэн subscribe дараад өгөөрэй. Тэгээ би нөгөө нэг YouTube-ийн ингээд overview юмнуудыг ингээд харангуут миний Улаанбаал сувгийн үзэгчдийн 56%, 59% subscribe дараагүй шүү. Дараагүй. Hả?